Costume. Dana couvert, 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 couvert. Ой, бачи та дига мацгатрэ. Бачигарэ. Энэ юу болоод байгаа юм бэ? Аа. Нэг сонир байгаад байна. Таныг бас дуучил, таныг бас дуучил. Ээ. Би ягаад дуучил чи наа. Би ягаад дуучил. Ой. Та нар бодооч. Ээ чи яагаад юм бэ? Авраара. Юу авраара гэж? Дуслаарай. Та нар ч хаа. Хүүш ямар сони юм бэ? Хин шин зэргүүд нь ямар амар юм бэ? Хөрх юм хаал зэргүүдээс та хүүхд төрлөхт юм бэ шүү дээ. Хүүш яах вэ? Тэ ингэж болохгүй шүү дээ. Яриач тэ нэрээ. Ямар амар юм бэ? Та нар яаж байгаа юм? Адилхан аавын хүүхдүүд. Эр тэргийн альбом дэж чинь энийг ингэж төрлөх болдгийг уу та нар? Бүр хус муцыг нь өмсчихс яаж байгаа та нар? Хилээд өгөөч. Ингэж аавын хүүхдэд адилхан биз дээ биз дээ. Та нар ямар юу өөрсдийг хувцгийг өмсөж байгаа юм бэ? Гүүгээл. Хүүш шүү дээ та нар. Мурдаач та таав. Баа хүн. Оо, хан байр байранд очиж байж байна. Шин цэргэл ирсэн юм биш үү? Дөрөндөө очиж байж шүү. Гэхдээ тэгээ шин цэргэл үнэ ээлхүү. Хоёроо орд юм дээр худлаа яриад ах юм. Ийшээ бишээ. Бүрч бүр шинэмтэр нөхөхгүй юу? За за бүх юм ойлгом. Чамаг яг ойлгом шүү. Өгдөө ийшээ байж заа ёо ш. Та шинэмтэр. За. Концерт билэн үү? Билэн заа ёо. Хөш хөш. Халуудаа хөш халуудаа хөш. Нэг юм тохи заа ёо. Тэр үнгээ сайн бэлдсэн үнд нь бас нэг урамшуул. Оо тэгээ тэгүү. За дүндрэ. Хамгийн сайн хийсэнд нь 3 хоногийн орон нутгийн чөлөө олсон. Чөлөө. За хурд хурд. Орон нутгийн чөлөө заа ёо. За баяга. За бүгд. Одоо эдийн дүү чи алаан бүс нарж байгаасаа ёо. За танилцгаа да. Нөгөө нэг аси гэдэг нь чи уцаар яриад байсан чи хин бэ? Бүх гэрэл чи. Аа мөнгө гэрэл. За за за. Танилцгаа таатай. Одоо энэ дунд эдийн дунд чи амар тэмцэлтэй болно заа ёо. За хамгийн гол нь юу сонсох уу? Ямар туу сонсох уу? Ямар дуусныг үзмээр байна? Хэлэх. Хөөхөн үү? Ямар гоё юм бэ? Одоо шууд дуртай дуугаар сонсож болох юм. Болно шүү дээ. Тэгвэл шүү дээ. Хамгийн эхлээд альтернатив отгоог сонсъё. Болж байна. Манайхан сонсож байна уу? Манай концерт эхэллээ. Дуу чигэн альтернатив отгоог та бүгд юм нөрж байна. Болж штэй үнд учтай гурван толгой дуур юндингийн баярла Та баяртай байна. Тэр харгасаа дөрөв дэх өдөрт орж ирсэн хоёр та. Та тасан анх насмаа сэтгэл алдраад би танилцуулж ирсэн юм байна. Тэгээ энэ дүүгээ яриад өгсөн чинь харин гацын дөрөв дэх хөрхөн бас хөөрхөн жижиг үсцэн байлээ. Тийм үү. Аа учиртай гурван толгой дөрөв юу юм гээ. Баяртай баяртай баяртай. Хүш аси. Би эштэй. Одоо яг одоо би эксиг л сонсмоор байна. Чод яасан дураараа юм бэ? Юу дуу захалчаа тагтчихоо. Юндингийн дуу. Үгүй ээ. Би би эксиг сонсно. Уучлаарай юндингийн дуу сонсно. Маргалчих юм байхгүй заа юу. Юндин. Амрахын заа юу. Юндин гэж шүү. Амрахын заа юу. Юндингийн дууг фикс дуунаа. Баярлалаа. Захаалга. Ээ юу захаалга? Ээ анхнаасаа танд олдох утга юундаг сонсхийн хэрэгтэй. Одоо та бүхт юм дуучин BX юндингийн дуу. Ахти юу чамаа чиний өгнөстэй олоогүй байна чи орж байна чи
гой дуулла. Аси, би одоо ингмээр энэ заяо жавхлангийн ээжийн чансан цаг. За, болж шүү дээ, болно. Болно үстэ. Ээжийн чансан цай дүүгүй дуучин жавхлан дуулна. Төмнийн дуулсаа танаас айдын хатаврын дэжлэн байна. Ээжийн минь чансан цай өрөөтэй. Жихин чөлөөс цай уусуухтай дуулж байв. Ямар юм дуулсан шаа. Ээж ч юм уу? Ээж ч юм уу? Ахлах чаа. Ээж ч юм уу? Ээж ч юм уу? Тэнийг хурц одоо. Яагаад байгаа юм бэ? Тэр уута дуугаар нь ань баддаг байж тийм ч ань мөс. Хүү яа уучлаарай. Чи амар гоё юм л да. Гэхдээ би чамайг сасмааргүй юм заа ёо. Аси одоо байна штэ те. Болтыг сонсё. Хүш юу яриад байгаа юм бэ? Ээж чи чансан цай. Үгүй ээ би болтыг сонсмоор. Чи ясан дураар ээж чи чансан цай. Чи дуу заа ёо. Маргалдах юм байхгүй. Аси ээж чи чансан цай. Ээж чи чансан цай. Маргалдах юм байхгүй. Ээж чи чансан цай. Ээж чи чансан цай. Дууг дуучин болт дуулна. Баярлалаа. Захаалах. Захаалах, таны дуудаад байгаа бэ? Эндээс чи намайг дуудахгүй шүү дээ. Одоо та бүхний өмнө дуучин болт ээжийн чансан цай. Хүүгүн дууг чулуухүү бямж хоёр дуулна. За. Галагийн дуу галаа дуулах хэрэгтэй шүү. Йоо ой нада. За та яагаад байгаа бэ? Хүч. Чи юу шоги хараа уустаа хүүгээ хараас хараад ирсэн бэ надад? Ой. Юу гэнэ нада? Одоо та бүхний өмнө чулуухүү бямж хөвгүн дуу.